Цахилгаан цахиж байгаа нолигтой харагдахгүй л байна. Хар шид юм шүү. Ад өөрийгөө хамгаалаад байгаа юм болов уу? Надад өөр нэг мэдрэмж төрөд байна. Муу савин. Стормий. Чамаг энд хаа нэгтэй байгаа гэж мэдээд байсан юм а? Бид үнэхээр тийм холбоотой билүү? Стормий гэж өөртөө бардсан амтэн. Гинтэн бэлэг барих гэж байсныг бал олчихлаа. Би цаг үргэштэд итгэдэггүй. Зүгээр л шидтнүүдийг ялаад одоо явцгаая. Ахта, хуурцгаая. Шидтнүүдээ? Cosmix. За тэгэхээр үдшилгээ эхлүүлцгээе дүү нар минь.